Нийслэлийн засаг даргаанд хамгийн газар болон холбогдох байгууллагуудаас ямар нэгэн зөвшөөрөлгүйгээр нийслэл баригдаж байгаа 90 барилгыг нэрлэж энэ үйлдэл ус цахилгаан дулаанаар холбогдохгүй гэж мэдээгцээ. Хэдийгээр холбогдох байгууллагуудаас 90 барилгыг энэ үйлдэл ус цахилгаан дулаанаар холбохгүй гэж мэдгдчихсэн байсан ч зарим барилгуудад ус дулаан цахилгаан холбосон гэж их сурвалжууд мэдээлсэн юм а. Энэ мэдээллийн мөрөөр бид дараах мэдээллийг бэлтгэлээ. Энэ талаар альпны үнээс тодруулахад хотын бусад хэсгүүдэд баригдаж байгаа техник нөхцөлөө хангасан зарим барилгуудыг ус дулаан цахилгаанаар хангасан байха. Харин хаан уулд үүрэгт буюу зайсан баригдаж байгаа 20 гаруй аж ахуйн нэгжийн 40 орчим барилгыг төвийн дулаанд холбох ямар ч боломжгүй гэлээ. Энэ төрөнд бол энэ их үүсрийн үүрэгтлийн ажил хийгдэх ёстой. Хоёрдугаарт энэ дулааны өөрийнх нь төв шугамын үүрэгтлийн ажил хийгдэх ёстой. Гуравдугаарт тэр 1305 гээд газрын төв шингийн өндөрчлөлтийн цэг үүсэж байгаа. Тэр бурхантай очих болон тэр өдөөч үүсрүүлээ очих. Тэр орчин дээр бас тусдан залшгүй цэгтэй гэж дулаан хуваарлах төв баригдах ёстой. Тэгжээж тэр хүүхдийн угшаагаа тэр хүүхдийн хорих орчим хүртлэх барилгыг цааш төвийн дулаанд одоо тодорхой төвийн шийдэлтэй холбогдох төслөв 14-15-аас бүрдэнэ. Харин хүүхдийн хорих ангиас цааш байршил баригдаж байгаа барилгууд төвийн ус дулаанд холбогдох ямар ч боломжгүй тул иргэдийг захиалга өгч худалдан авалт хийхдээ болгоомжтой байхыг анхааруулж байгаа юм аа. Хүүхдийн хорихоос угшаагаа өдрөө уулруулсан явсан баригдаж байгаа барилгууд бол төвийн дулаанд холбогдох юм. Гормын хөдөл боломжгүй учраас бие дас өөрөө үсрэлт өөрөө төлчихнэ. Одоо ус алгач, өөрөө төлчихө цалгаалгач шүү. Нүрэ төлчихнэ. Одоо бусад одоо их үсрэл дулаан асуудал шийдэх. Тийм л шийдэл. Хаа уул дүүргийн 11-р хороо зайсан толгой хойд талд уу яг зайсан толгой ингэх газрыг ухаж баригдаж байгаа энэ барилга нь болохоор SoftRed хувьцаат компани 8 давхар үйлчлэгээний 2 блок барилга байна. Энэ барилга нийслэлийн засаг даргаанд хамгийн газар болон Улаанбаатарт улаан сүлжээ компаниас мэдгдсэн зөвшөөрлөгөө барилгуудын нэг юм. SoftRed компани буюу оюуны ундраа группийн захиалгаар баригдаж байгаа энэхүү үйлчлэгээний барилга нь зөвшөөрлөгөндөр төвийн ус тулаанд холбогдох ямар ч боломжгүй юм. Харин барилга дээр ажиллаж байгаа хүмүүс энэ барилга зөвшөөрөлтөө ирэх намар гэхэд ашиглалтанд орно гэж иргэдэд хуурам эхэлж байна. Одоо энэ барилга ирэх зөвшөөрөл ирнэ байгаа гэсэн үү? Бүгд байгаа. Ямар гэдэг байхгүй юм бол юу гэж энэ баригдаж энэ олон жил баригдчих чинь юу гэж ингэж яах вэ? Хизээнээс барилгын ажил эхлэх юм аа? Одоо зогссон байна. Одоо төвөрөмс хагнуудаа энэ ачаад энэ хавраас эхэлнэ. Ямартай ч зайсан дөрөгдөж байгаа бүхэл барилгууд төвийн дулаанд холбогдох боломжгүй. Зарим дулаан хуваарлах төв станц барихаас нааш буюу 2015 оноос өмнө дулаанд холбогдох боломжгүй юм байна.